Ано? Аа бан сама нөө бац цингэлтэй яри. Бан сама нөө бац цингэлтэй яри. За өдрөмд их өргөе. Өдрийг сайхан өнгөрүүлж өгнө та. Аана. За тантай годо нийслэл Улаанбаатар хотоос удастай хүндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байна маа. За манай радиогоор дамжуулаад таны хайрт хана золбоо гэдэг хүнээс танд зориулаад мэдрэлгээ илгээсэн байгаа. За та хүлээн авах сонсох боломжтой байна уу? За тэгвэл хайртайх нь илгээсэн мэдрэлгээг таньд дамжуулж өгье. Юуны өмнө чамдаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр энэхүү өдөр энэхүү мэдрэлгээгээр дамжуулан чамдаа 10 жилийн ой баярын мэндийг хүргэх гэсэн юм аа. Хоёлаа уучраад хэдэнээ 10 жилийг ард өнгөрөөж. 10 жилийн хугацаанд намайг унахад минь толсон, гонхад минь сэргээсэн, дуулахад баяссан, дундрахад дүүргэсэн, ууралхад учралсан, ойлоход аргатсан, өөдөлхөд баярлсан, өөлөлхөд өмөөрсөн, бүтэхэд дэмтсэн, бүдрэхэд өшсөн сайхан хань минь. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийн минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан өдөрт үрийн заяагач үтэн дээдэлж, хамаг бүхнээ л бидэндээ гэдэг чамнаараа үнхээр их бахархаж явдаг шөө. Чи минь дэндүү сайн хань, дэндүү сайн ав шүү. Бид гурвынхаа бахархал болсон сайхан хань да. Хязгааргүй хайртай шүү. Хань минь чамдаа 10 жилийн баярын мэндийг хүргэж байна гэдэ. Дуучин Амболтын дуулсан хайрл гэдэ сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь ханаас мань асуугаад ханий манд дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа. Эхлээд хоёлаа танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Энэ оронд та сонсохтойгоо бодож байгаарай. За. Үйдэш нэг нэ ондох юм ба сэтгэл байгаа яг ч юм дээ үйлэт сухта гэмрэх би юм ба сайрч харагдаад яг ч юм дээ автоматын хайрлах би юм ба амдрил өгөө Хазаж хилтийх тэм Бүших би юм бол Хамд хэмдэгаа яах ч юм гэлээ Хоёр биеэ зовох юм бол Хайр байгаа яах ч юм гэлээ Хамд хайхтаа үйдэх юм бол Хайрлах би юм бол Амьдрал
засаж хилтэйхтэн бүшихгүй юм боо хамт амдриад яах ч юм билээ Насан туршид намайгаа авэх наран адилхан минь нарт их хамт толох нэгэн насны харамч чамдаа хязгааргүй хайртай юм шүү. Хизүү золонгийн жавар талгад оолж хээрэн салхиг ганцаардгад минь хатамж болж хажууд минь төссөн хань минь чамдаа минь хайртай. Хань минь чи нэгэн насны минь эртэн нэмж хажирлаагүй харамч юм шүү. Бид гурвынхаа бахархал болсон сайхан хандаа 10 жилийн ам баярын мэндийг хүргэе чамдаа дэндүү хайртай шүү. Хайрлаж хайрлуулхад зүрх хайр тогтолхийг хүн хүнээ дөргөж бүтэн болдгийг чамаа салбай мэдэрсэн сайхан хандаа 10 жилийн ам галхалын баярын мэндийг хүргэж байна гэдэг. Аа хайртахааны золбоогоос хамгаас хайртахаа нь бат цэнгэлдээ л гэсэн мэдчилгээ гэдэг өнгө цаг хүрглээ. Заргад толбогдъё байна уу? Баана. За хайр таных нэлгэсэн мэдчилгээ таалагдсан болов уу танд? Аа таалагдлаа. За дараагийн дууг нь тэглэхөө яах вэ? Дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаарай гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болоо та? Аа Хайнагийн сүлч юм байна. Дуу чинь Хайнагийн дуулсан? Сүлч юм бүжиг. За сүлч юм бүжиг. За ойлаа харъя тэр дунд байна уу гуйё. Уран сайхны каноны дуу хаа тий? Каноны дуу тийм ээ? Ааха, дуу чи Хайнагийн дуулсан сүүлчийн бүжиг каноны дуу. За тэгвэл хоёлаа дуугаа сонсоод ирэхэд толбогдъё. Утсаа битгий залгаарай та. За. Амьдралын олон учрал дундаас бодлын олон хар хүй замаас сэтгэлийн олон баяр гүнгийн дотроос зүрхийн олон зогсоол болоноос хайж явсан энэ л хар намаа хан хурмас труд чи бүртээ болгсон ирж зүхэд энэ л хар намаг ирэх чулуу той дурлахыг мэн зөвшөөрсөн манай дурсан гонгийн нарны гэрлээ тэмри мартхийн аргүй чамай бүхэд үсээ үсээ бишан лүл бүхнийг өнгөөжар
хайртай чамрууд юм уу хайрлуулах гэж чи яндам төрсөн болохоор хамгийн амдын хивээ чинь хайрхыг үзлээ манай дурсан гонги мамиг илэрдэри батхийн аргагүй чавай бүхд үсээ үсээгүй шамбу бүхнийг өнгө жарабя хүм хүлээ хайрхыг онгийн үдэсас сая хайрт хана золбоо хоосон хамгаас хайрт хана бац цэнгэлтэй 10 жилийн ам баярын мэндийг хүргье гэдэг илгээс өмтчлэгийг дөнгөж сая дамжуулж дууслаа. Саргал бац цэнгэлтэй голбог дээ байна уу? Баана. За хоёулаа нэрээ бичлэг болон үлдэхийн таньд өдөр хүм өчөөд хайрт хандаа болон хоёр сайхан хүүхэдтэй хандаж хэлхүүг байгаа болоо. Аа байлгаа. Хайрт хандаа уртаа хайртай шүү 10 жилийн ам баярын мэндийг хүргье. Бичлэг хүргээд төрсөн гинтийн байлаа. Маш их хайртай шүү. Таагуртаа маш их хайртай л гэж байна. За тэгэлгүй яхав. Та хоёрын амьдрал та энэ хорвогийн хамгийн сайн зах мөхнийг хүсэе. Амьдрал нь ад шаргалаар дүүрэн ажил үйлс нь бас өргөж бүтэмжтэй байхыг хүсэе. Та хоёртаа бас 10 жилийн баярын мэндийг хүргэе. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй баяртай. За баярлалаа.